Өнөөдрийн тоймд би анд promo кодыг хэрхэн идэвхжүүлэхийг харуулах болно. Энэ код нь аны аваа морилно урамшууллыг мэдэгдэхүйц нэмэгдүүлдэг. Promo кодгүйгээр аны анхны хадгаламжийн урамшуулал 410 ИГИГ хүрэл байна. Promo кодыг ашигласнаар урамшуулал 820 ИГИГ хүрэл нэмэгдэнэ. Гэхдээ энэ бүхэн биш. Бүргүүлэх явцад Спор эсвэл Казино урамшууллаас сонгох боломжтой. Спорын урамшуулал энгийн охиолдолд дээд хэмжээ нь 410 ИГИГ байдаг бол кодоор энэ нь 2 дахин ихсэж 820 ИГИГ хүрэл болно. Казино урамшуулал ний аваа морилно багцсан ав 600 ИГИГ ба 100 ам үнэгүй эргүүлэг агуулдаг. Харин promo код ашиглавал эхний хадгаламжийн урамшуулал нэмэгдэж ав 960 ИГИГ ба 100 ам үнэгүй эргүүлэг болно. Идэвхжүүлэх алхмууд сай руу ороод бүргүүлэх ховч дээр дарна. УАС имэйл гэх мэт хохиромжийн аргаар бүргүүлэхийг сонгоно. Хувийн мэдээллээ бөглөнө. Promo код оруулах албар гэж бичнэ. Кодыг айлбар эсвэл сэгдлээс хуулаад оруулж болно. Ингээд л боллоо, аны урамшуулал амжилтаа нэмэгдлээ. Нэг бол 2007 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж буй дэлхий даяар хэдэн зуун мянган хэрэглэгчийн олон улсын платформ юм.